2009 оны 4-р сард Мексик улсад анх бүртгэгдсэн үл мэдэгдэх вирусын халдвар дэлхийн олон улс оронд тархаад байна. Энэ өвчин бол гахааны томуу юм. Гахаан томууны вирус нь хүний амьсгалын замын эрхтнийг өвчлүүлж, улмаар уушигны эсийг гэмтээдэг. Томуу өвчнийг үүсгэдэг маш олон төрлийн вирус бий. Жишээлбэл хүний шувууны, гахааны томууны вирус гэж ангилж болно. Ханиад том нь хүнд тохиолддог нийтлэг өвчин. Томуугаар өвчлсөн тохиолдолд дотор муухай арга, халуурах зэрэг шинж тэмдэг илэрдэг бөгөөд 7 хоногийн хугацаанд бүрэн төгс эмчлэгддэг. Өөрөөр хэлбэл эмчлэгдэж байх хугацаанд хүний биед томууны вирусыг эсэргүүцэх дархлаас сууж, ирээдүйд энэ төрлийн халдварыг эсэргүүцэх чадвартай болдог юм. Урьдчилан сэргийлэх вакцин тариулснаар хүнд дархлаас суулгах арга байдгийг та бүхэн мэдэх байх. Ийхүү тодорхой хугацааны дараа хүн амын дийлэнх хэсэг нь ханиад томог эсэргүүцэх дархлаатай болдог. Харин гахаан томуу нь хүний томуунаас ямар ялгаатай вэ? Юуны өмнө гахаан томуу гэдэг тодорхойлолт нь энэ өвчний шинж чанарыг оновчтой илэрхийлж чадахгүй гэдгийг хэлэх нь зүйтэй. Учир нь Мексик улсад анх бүртгэгдсэн томууны вирус нь хүний шувууны болон гахааны вирусыг агуулсан нийлмэл шинжтэй вирус юм. Хэд хэдэн төрлийн вирус нэгдэж мутацид орох нь маш аюултай байдаг. Нэгдүгээрт энэ өвчний вирус нь хүний вирусны шинж чанарыг давхар агуулсан байдаг учраас хүнээс хүнд халдварлах чадвартай байдаг. Хоёрдугаарт энэ өвчний вирус нь шувууны болон гахаан вирусыг давхар агуулсан байдаг учраас хүнд шувуу гахааны вирусыг эсэргүүцэх дархлаа байдаггүй. Өөрөөр хэлбэл хүний дархлын систем нийлмэл шинжтэй энэ вирусын халдвараас сэргийлж чадахгүй юм. Энэ тохиолдолд гахаан ханиадны вирус хүнээс хүнд дамжин халдварлах замаар олон сая хүнийг хамарсан аимшигт тахал болон дэгдэх аюултай. Хэрэв хүндрэлтний хамарсан аимшигт тахал дэгдсэн тохиолдолд эмнэлгүүд ачааллаа дийлхэ болж эм тарианы хомсдолд орно. Ялангуяа энэ өвчний вирус нь шувуу гахааны вирусыг давхар агуулсан байдаг учраас ханиад томуугаар тэр бүр өвчлөд байдаггүй. Эрүүл чирэг хүнийг ч өвчлүүлэх аюултай юм. Жишээлбэл хүний томун дархлын системээс сул нялх хүүхэд буюу хөгшин настай хүмүүсийг өвчлүүлэх магадлал илүү байдаг. Харин гахаан томууны вирус нь эрүүл чирэг, хүчирхэг дархлын системтэй 20, 30, 40 насны хүмүүсийг ч өвчлүүлэх эрсдэлтэй юм. Гахаан томуугаар халдварлсан тохиолдолд жирийн ханиад томуутай төстэй шинж тэмдэг илэрнэ. Тухайлбал халуурах, ханиалгах, хоолоо өвдөх, толгоо өвдөх, даарах, ядарч сүлдэх зэрэг шинж тэмдэг илэрнэ. Зарим хүнд гүйлгэх, бөөлжих зэрэг шинж тэмдэгч илэрч болно. Одоогийн байдлаар дэлхийн хэмжээнд гахаан ханиадны вирусаар халдварласан хүмүүсийн дийлэнх нь хөнгөн хэлбэрээр өвчлөөд байгаа бөгөөд цөөхөн тохиолдолд эмнэлэгт хэвтэж эмчлүүлэх шаардлага тулгарч байна. Одоогоор өмнө нь бусад төрлийн томууны эсрэг үр дүнтэй үйлчилж байсан вирусын эсрэг үйлчилгээтэй Tamiflu, Relanza нэртэй эмүүдийг хэрэглэхэд тохиромжтой гэж эмчнэр зөвлөж байна. Хүний томуутай адил гахаан том нь агаар туслын болон шууд хүрэлцэх замаар халдварладаг. Энэ өвчнөөс урьдчилан сэргийлэхийн тулд дараах аргуудыг хэрэглэхийг зөвлөж байна. Энэ өвчний халдвар авсан хүнд ойртохгүй байх. Гараа тогтмол угаах, бохир гараа хамар нүд амандаа хүрэхээс зайлсхийх. Хэрвээ танд өвчний шинж тэмдэг илэрсэн тохиолдолд тусгай алчуураар амаа таглаж найдах. Бусад хүмүүст халдварлах эрсдэлтэй учраас гэрээсээ гарахгүй байх хэрэгтэй. Харин одоо хүмүүсийн асуудаг зарим нийтлэг асуултанд хариулъя. Би гахаан мах идэж болох уу? Тийм ээ. Та гахаан мах идэж болно. Энэ өвчин хоол хүнсээр дамжин халдварлахгүй. Өнгөрсөн жил хийлгсэн вакцин энэ өвчнөөс хамгаалж чадах уу? Үгүй. Учир нь таны хийлгсэн вакцин зөвхөн хүний томуунаас л хамгаална. Гахаан томууны эсрэг вакцин хэдэн сарын дараа л хэрэглээнд гарах боломжтой. Миний биед томууны зарим шинж тэмдэг илэрсэн. Би эмнэлэгт үзүүлэх шаардлагатай юу? Тийм ээ. Хэрвээ амьсгалахад хүнд байх, бөөлжих зэрэг хурц шинж тэмдэг таны биед илэрвэл нэн даруй эмчид үзүүлж зөвлөгөө авах хэрэгтэй. Хэрвээ та гахаан томууны талаар нэмэлт мэдээлэл авахыг хүсвэл доор хаягаар орж үзээрэй.